За, ингээд танд нэг сонирхолтой зүйл болохоор задлан community гэж нээгдсэн байгаа. Тэгэхээр та энэ community-д орсноор юу олж авах вэ гэдгийг дурдъя. Мэдээж хэрэг YouTube задлан хичээл бүрэн бүтнээрээ тэнд байршсан байгаа. За, дээр нь нэмээд камерын өмнө өөрийгөө харуулах зориг гэсэн гоё хичээлүүд байгаа. За, дээр нь видео эвлүүлгийг урлаг болтол нь хөгжүүлэх гэсэн ийм гоё хичээлүүд бас орсон байгаа. Мэдээж энэ community-г байгуулсан давуу тал нь юу гэхээр хамтдаа гоё контент бүтээлийг хамтынхаа мэдлэгийг хуваалцах тэр хүрээллийг бий болгох зорилготой юм. За, тэгээд явцын дунд бол community-гаар бөөндөр уулзах event, Movie Night with задлан гэх мэтчилэн гоё номнууд бэлэг авах зөндөө олон зүйлсүүд байгаа. Дээр нь яг танд хэрэгтэй гоё хичээлүүд улам бүр сар бүр нэмэгдсээр л явах болно. Ингээд бас хичээлүүдийг бүрэн дүүрэн үзэж дууссан хүмүүст бас тусгай санал тавьж байгаа. Тэр нь бол хамтдаа суваг эзэмших, хамтдаа контент креатор болох гоё гоё саналууд явж байгаа. Тэгэхээр та бүхэн задлан community-д нэгдэж хамтын мэдлэг эзэмшээрэй. Ганцхан контент эхэлтгүй өөр хувь хүнд хэрэгтэй маш олон мэдлэгүүдийг энэ community-гаар дамжуулан хүргэх зорилготой байгаа. Тэгэхээр та бүхэн видеоны доор description байгаа энэ линкээр ороод бүртгүүлээрэй. Сарын 29 доллар. Мөн удахгүй олон хичээлүүд нэмэгдэх тусам үнэ ханш нэмэгдэж магадгүй. Ингээд бүгдээрээ задлан community дотор уулзаж хамтын мэдлэгийг бүтээцгээе.